очоод ямарсан маск төсөн ч арай гайгуулсан юм шиг шин. Тэгтэл нүрээр амархан гарсан. Юу нэг эмхтэй үчиж ирсэн болохоор арай жоохон өнгө зүс алддаг юм шүү. Тхүүл эмхтэй ч үгээд хэлсэн. Хэ? Эс бүнгт салддаг нэрэ. Үгүй. Би чамайг хилээг байна. Тэгтийн биш үү гэж харин эрэгтэй хүн уучраас зүгээр мэдэж авах юм. Гэтэ харин бүнгт салддаг байгаа юм. Харин алдаагүй учраас би шидрах хэлэлтэй. Алдаагүй учраас би асуугаад байгаа байхгүй. Яа бичлэг хийх гээд ингээд царайд салдсан байна гэж бодоод гарч ирсэн чи эмэгтэй хүн юу суулгаар царайд салдсан юм биш. Харин хүмүүс тэгж яриад байгаа нь би чи алдахгүй байгаа учраас би чам энэ худлаа мэдээл юм болоо гэж бодсон. Алдахгүй байх уу? Алдахгүй байх та. Худлаа. Та улам үзэсгэлэн гоо төгөлдөр болоод байна. Йоо. Намайг өдр болгонд орлоолаад байна. Сайхан бүлтэрч байна. Йоо. Оо за би тэгэл өнгөц царай алдаад байгаа юм байна. Үгүй хараа ёо. Алдахгүй хамгийн үзэсгэлэнтэй гар байгаа болоо гэж бодсон юм. Йоо чи. Аа. Чи гоон байна. Өнөөдөр л мэдлээ. Би гэхдээ яг үнэнгийн хэлээ, шударга л хэлээ. Би бол царайд салдчихаа өнөө. Үгүй алдаагүй. Яа гэвэл юм нүүр хамаа янзлах, юм царайд зэвүүдэн татах, ч бөөлж мөөлж үл амьрхцаа юм чи одоо байгааг болцоо шв. Тэгэл одоо ингээл за яг хөөе, болчих юм уу? Тэгээгүй. Йой, атманы хоорой хүргээд алах. Миний яг хэлтрээ ингэж боддөг юм байна л да. Би мэдэж авлаа. Үгүй ээ, тэгээгүйгээ дагаад та. Ихдээ өндөр суулгаад зэрэг залдтг юм дөө өндөрчихсэн бүү амар идэгэрсэн. Үгүй. Шалтур гүрчлээ. Харин энэ бичлэг юу юм? Энийг бичлэг ингээд байгалах. Утгач ээ бүр аль 100 наа чинь хөрмөндөө зөрүүлж бүдгээ бэлтжсэн бичлэг биш. Өөр юм ингээд одоо чамд сүрприз ярих гал ингээд. Ү тийм юм. Араатла бүжиглээл те туурч мураал те. Энэ яг хизэн бичсэн. Тэгээ энэ бүжиглээ тэмүүтэд юу нэг хитмэрлэг явуулаад болж ийн үү гэдэг шалгал. Бид нар чинь дөрвөн талд болж байхгүй учраас зөв. Хондоо уудс бэлтгэлээж чадахгүй учраас ингэж холоос бүтгийг ингэж бэлдэж байлаа. Тийм би та мэдсэн үү? Би мэдгүй байна. Энэ ажил дээр орой болгон би ажил дээр хонох болгондоо өөртөө цаг гаргаад 20-30 минут бүжгээ бэлддэг байлаа. Өө тийм үү? Тий. Хөсөө гаргатал бүжглээл тэгээл унтаад би чамд хэлэхгүй ч тэрийг нуугаал. Ух миний тийчлээ хайрны өрмөн дээр очиж бүжгэл. Тэрнээс л бид чинь бүжгээ дөрөв талт яаж бэлдэх юм нээлж хийж чадахгүй болохоор тэгэл очиод нэг хоёр удаа нээлж бүжгэлж үзсэн. Би тэгэл хоёр удаа ингээд нээж бүжгэлээд энэ тэр бүжгийг сурцсан юм гэж ойлгосон. Гүү тгээр 100-ийг дур сурсан. Оо. Димо. Би тэгээ та нарыг ямар мундаг юм. Хоёр удаа нийлээл ингээд Нэрэ би чамд энэ талаар мөн яриаг мөн? Яриаг үстэй чи. Чи наав бүжгэлсэн мэдээг үлөө. Мүгүү би энэ юу чи. Оо бид бол зонжангаа төшөөд хэлэхгүй нөөцөр бүжиг бэлтэл. Одоо энд бас ингэж байна. Тий хөөх юм ийм юу ямар тоот үзвэ. Йоо энийг яаж харуул вэ? Би ингэж хараа. Ингээл зонжангаа ингэж бүжиг бэлдээд энэ бичлэгийг ихснэр лугаа явуулаад. За би болж та нар яаж ингэ? Ингээл бэлдээд исэн юм та нар. Чи хаана нэг бичлэгүүд олоод аа? iPad-ын дээр л байхаар юу вэ? Тэгэл нөгөө хэдэг яаж нээж ийн гэвэл бид ч дундаа нууц групп мөрөвтэй. Тэгэл нууц групптэй нууцаар бичлэг явуулцгаа хаалсан. Тэгэл миний ари триш ялгаад мөн. Айдгүй. Үнхий сюрприз байсан байна. Жинхэнэ сюрприз. Би харин та нарыг нөгөө за бүжгэ бэлдээтхий гэвэл хоёр удаа л явсан шүү дээ. Тэгт нөгөө ингэж болчихом. Юу ч хурдан тогтоод юм тэр их. Тонол тийм төрөгцөн. Сормос насын сая. Уралабацын сая. Та нэг төвшиг хэлсэн сонсон мэт. Холомттайс нахараа. Би хөөрх харагдчихна уу? Хөөрхөн байна аа. Би юу гэвэл жирэмсэн хүн царай алдсан юм алдаг гэж би одоо үгүйг юм батлах гээд. Одоо би ингэж хонон. Тэгэл төвшиг өглөө сэрэхт нөөдөөс нь ингээл инегэл сайн уу? Аа. Тэгнь штэ арай. За баярлалаа. Я чинад. Ой, ласт. Ну, да, мам, чи я, да, там ты.
Би бүр тэнийг гайхаад ортгүй арай. Яг л ингэ уралдаа цомболгоо данаа чиг болоод битээ. Мэдгүй танаас л тэгдэж шээ. Аа. Мэдгүй орны яаж харагд энэ гоё юм уу? Шалт энэ байна. Байгын суралт юм шиг. Одоо ингэ хүн уурт яаж ярих юм? Юу за миний аль битээ уур. Миний арай битээ уур. Дан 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 дан. Үсээ. Нэр ингэ доороос нь харсан чи амар гоё харагдчихнаас урамшиж. Тийм үү? Тийм. Чи тийм наавраа дээгүүр нь тэр ногоо юу юм яриг гэлцаад байгаа юм. За. Вау! Байна. Гоё юм бэ. Энэ хашаа цаван юм юмтэй сата юм уу? Үгүй. Тэстэ төрхтэй. Вау! Йоо, ёо, бас. Эй, минер байгаад хөөхөн штэ байглаана. Тийм биз дээ. Хм. Хайр хүлээх. За би жирэмсэн болсноос хойш бидний амьдралд маш их өөрчлөлтүүд орж байгаа. Намайг жирэмсэн болсноос хойш төшөө маань хэрхэн өөрчлөгдсөнийг өнөөдрийн влогноос үзсгээгээрээ. Аа яа. Таас 6 өдөр нь өглөө цараа хүртэл ажиллаа хийдэг хിവэрээ. За амрах өдрөө нөгөө нэг хасын жармаараа дарааллуулаад бичиж мичээл. Яг нэг амрах өдрийг нь битэр дандаа өөр завгүй нөө Positive Mongolian сайхан юмнуудыг хийж мэгээ өнгөрөөчдөг болохоор төшөө мөн амарч чадахгүй яваад амир ядарч байгаа. Тэгсэн ч гэсэн жирэмсэн болсноос мань хойш төшөө гизээ мань байнга тасалж өгөөд нуруу өвдлөг гэхлээр нуруу нь массаж хийж өгдөг. Доош хэлж. Тэр нөгөө төвдөл байна. Тийм үү? Тэгм би юу алхсаад миний юм өндөртэй. Яа. Миний хэрхэн өндөрч хамаг юу болдог гэсэн чинь. Энэ болчих бүр амар ядардаг гэж л. Хамгийн. Тэ. Аа. Ойр ядчихад аягүйх цасмас ороод болохоор би нүг халтарчих гал төвшөө мань ойрд аягүйх цасаа цэвэрлэх ажил хийж байгаа. Эх, амар ч таарч яц. Ямар их цагс ороо. Харин тий. Чи мотор гадаа мот өстэй үлгэрийн. Харин. Чи нөгцөх байж штэ. Зүгээр ээ. Ядарч байна мара. Аа? Ядарч байна. Аа. Миний гутлтыг хараач. Өөртөө шампитлаа гаргамаар юм байна тий. Өглөө өглөө гутлшгүй л. Миний хатлыг хараач. Хөө, нав натаа. Дээрээс нас цаг зав гаргаад хүүхдтэй ян дэнд юмнууд уншиж өгч байгаа. Би ахиндаа ерөөс ингэж бүр гидсэнд байхаас нь эхлээд тийм гой Монгол нам уншиж байгаа. Одоо хар чиний өдөр дамжин миний охин бас зургийг харж байгаа юм шүү дээ. Тэ? Тэгэл хаага аргалаа түгээд ингээд явж явах та. Ээжийнхээ ээжтэйгээ тоглодөг байсан үеэ. Ээж заа жоо бас тэр үндэс аяраад байгаа юм аа. Тэгээд өөрөө яаж хийчих вэ? Тэр юу хийсэн юм яа? Чиний бүхэн. Энэ бүхэн хатасаа. Тэгээд нөгөөд чинь нохондоо банхар гэдэг нэр өгдөг. Тэгээ өвнөөс хойш нохтыг банхар гэж нэрлсэн юм гэдэг. Нөгөө тийм. Тийм. Тэгээд хүүхдтэйгээ бас яриад аав нэрлээ сайн уу миний охин аав нэрлээ гэж одоо зэхлээл гитэн байгаа ч гэсэн ингэ ярьж хүүхдтэй өөрийнхөө хоолны өнгийг тасган гээд эмчээс асуусан чи эмч болохоороо хүүхдтэйгээ одооноос эхлээд ярих юм бол төрснийхээ дараа аав ээж одоо нэ ойр татны өөртөө ярьдаг байсан хүний хоолны өнгийг таниад айж гэрвшгүй ингээд шууд хурдан татна тасдаг гэж хэлсэн. Вангийн өлмс гээд зохиол өгдөг. За тэгээд тэр зохиолыг бол манай дөлгөөнөө маань ийм зузаа армаа шүү дээ. Тэгээд одоо би бол ингээд талд нь яваа. А тэгээд дөлгөөнөө маань болохоор тэр зузаа армааныг баг баг 2-3 хоногт унссан уу тий. Тийм амар. Унссан. Тэгж амар уншиж байна гэдэг чинь маш их таалагдсан гэсэн үг. Амар таалагдсан. Айгуус. Тэгээд юугаад оршилтай байдаг аа. Тэрийг харин хамгийн гол нь маа тодком маань битсэн юм аа. Тэгээд хамгийн гол нэг өдөр хань би түүхийг ярих гэдэг чинь дээ. За. Тодком над руу залгаад
За ингээд дөлгөөнүүд миний ингээд ном их таалагдсан байна. Чи хоёулаа ингээд нийлээд нэг гоё сюрприз барих уу гэхгүй юу? Тэр би за тэгээд ямар гоё юм бэ энэтрийг чинь юуг ингээд хоёрдугаар дэвтрийг гаргацсан, хэвлэлтээс гарцсан. Хоёулаа тэгээд тэрийг ингээд дөлгөөнүүд гинтийн бэлэг болгоод ингээд өгё гэхгүй юу? Ямар гоё юм бэ? Окей, за тгий гэд. Тэр найз чам руу яаж явуулах вэ гэхээр би эднөө ингээд нааша шивэд рүү явдаг хүн ингээд ачаа аавна гэдгийг юм аа. Чи тэргээр ингээд явуулчихаа гэд тгсэн чи за тгий гэд. Тэр би нааша ирэх хүний ингээд олоод за тэр хүн рүү яриад ингээд тэр хүн ингээд шивэд тэр номыг авчирнгуудаа бит өрийн тэр төлөвлөгөөг яаж нураасан бэ гэхээр тэр хүн шууд чам руу дэлгөөнөө чамд ном ирсэн шүү гэдэг. Ваа, энэ юу юм? Номны авчирга юм уу? Тийм бай. Тийм байна шүү. За тэгээд оо, би 3 номс юм уу? Надад ингээд нөгөө 1-р дэвтрийн над руу явуулсан байна. За энэ 2-р дэвтрийн үү? Энэ ингээд 2-р дэвтрийн. Оо, за. Эндэт най зухаалаг дөлгөөндөө маматай болж байгаад нь баяр хүргээд тэргүүн хевлийн дээж болно гэнэ. Оо, ямар гоё. Энд дээр тэгээ маань позитив Монголиа зориулж. Одоо энэ бол миний шимтэн 2-3 хоногийн дотор би энэ номыг яг энэ номыг 3 хоногийн дотор уншиж байсан. Бүр шимтэж уншсан, галзуртал уншсан. Бүр ингээд миний арчим надад бүр яриад бүр би бүр энэ номонда ороод бүр мэдрэлдэж өгсөн дээ. Тий, надад мэдрэлсүүлж яриад бүр. Тэгээд энэ номноос салчихгүй метро ажлынхаа цараар ажиллаа хийж чадахгүй ажил дээр нууцаар уншмаашаад гулгаагаар. Тэгээд но баригдаад юу хийгээд байгаа юм гэдэг нь би бадсанда юм хэл сурж дээ гэх шиг. Манайд энэ номын маань зохиолчийг Тотко Самсон гэдэг. Энэ одоо ингээи 2-р ном нь вау баярлалаа ямар гоё. Төшөө маань хүрэх зайл энэ их зүйлийг хийгээд тэг хажуугаар нь өөрөө бас монтаж эвлүүлгээ хийдэг. Тэгээд бас бичлэг дэлхийгээр тарсан монголчуудын тэрэн гэл ингээл зөндөө юм хийж байгаа. За чи өөрөө сүршиний ажлыг хийсээр байгаа. Өдөржин төгсөн ажилдаг болохоор хөлн амир хөвддөг. Заримдаа би ядарч мадраагүй байвал би бас хөлнөд массаж хийж заримдаа бол чаддгүй тэгэл хоёулаа ядраал унтаад өгдөг. Өмнөхөөсөө илүү их завгүй болсон. Тэгсэн чигсэн энэ амьдрал манай илүү их жаргалтай, илүү хариуцлагатай болж байгаа. Миний хувьд бол би нөгөө ажиллаа хийх хэвээрээ байсан. Тэгээд 7-1 2-3 хоног хивээрээ өглөөнөөс орой хүртэл ажилладаг хивээрээ заримдаа 24 цаг ажилладаг хивээрээ байж агаад миний ажил чинь нөгөө нэг хүнд өвчтэй хүмүүсийг асардаг учраас заримдаа ингээд хүнд юмнууд өргөх тохиолдлууд гарна. Ярсаа ингэж ах хэцүү байсан. Тэгээд төвчээл явадсан гэсэн чинь манай эмч нэг удаа үзээд тэ миний нуруу баруун тал руугаа дэлэлттэй байна. Тэ жоохон нөгөө нэг мушгирсан. Бүтэн сараар нь ажиллахгүй байх гэдэг ажлын акт бичиж өгсөн. Тэгээд эмчийн зааснаар 7 өнөخت 2-оос 3 удаа тасгалуудаа хийж байгаа. Гэтэ нэг манай монгол шиг нөгөө нэг баримаараа ч юм уу эсвэл оо зүүн мүү ч юм уу те ямар нэгэн тийм гадны ямар ч имжлэг тийм хийлэгдгүй байлээ. Тэгээ одоо нуруунд анхаарад байж байгаа. Шведэд ирсэн 4-5 жилийн дараа анх удаага ингээд ийм урт хугацаагаар гэртээ ингээд анх удаа сууж байна. Мэх сайхан тийм нороо амарч байгаа юм шиг тийм бидрэмж төрсэн. Өөх энэ хэдэн жилийн дараа ингэж их ажиллачихад ингээ өндөр сайхан амардгийм байжээ гэж бодчихсон. Тэгээд хордлогынхаа юмнуудыг бас ууж муугаад одоо ч гэсэн ерөндөө хөвтөө мухарсж байгаа хэвээрээ. Тэгээд би энэ хоёрын нэг болж байгаа. Лэр гигант кино нэг нь болохоор орой шөнө ундахтаа уудаг, нөгөөх нь өглөө нь уудаг. Тэгээд одоо хүмүүсээ гэрэмсэн эмгтээч тавиал тэднийг хайрлаараа ойлгоорой. Заамар байна уу? Сар шиндээ сайхан шинэлж байна уу? Онд минт тарган тавтай орв уу? Миндээ! Хараа энэ чинь юу штэ? Цагаан сар болохоос шинэ наадам юм. Бүх эгэлтдэг үстэй. Тий. За бид хоёр юу яатсан байна? Ээж дэр ирсэн, ээжийн гэрт ирсэн, ээжи ширээг янзалж байна. Ээж ойрхон гарчаад ирээд гарсан байгаа. За тий өчигдөр ээж дэр ирж битүүлж хоноод тэгээд өглөө нь одоо ингээд зовдох гээд байж байна. За, миний хар одоо яг юу хийж байна? Би өчигдөр нэг тайлмаг хайлсан юм аа. А миний харч нэр ойр дэв шин шин. Нөгөө нэг швед материалаар хайлсан учраас өнгөн жоохон цагаа. Аа, за. Хэмтэй тарагдаад авчирс би ингээд зүсэд тавьжээ. Унаач гоё л харагдаж штэ. Тийм. Амт нь бол яг. Яг хайлмаг. Тэгээ харт энэ жоох нэг хөрч. Өөй, надаа л та. За. Яа, үзмэл бодог гарт юм штэ. Аа? Тэг.
Найр мөнийх нь амтанд бүр яг шүү. Ингээд явж байгаа хэрэг царай төстэй харагдан тэгвэл хүн авч идэж болохгүй нэг сонирм байгаа байхгүй. Аа. Дэлгөөний хоёр торт исэн. Зэн наплоник, наплоны торт энийг өчигдөр исэн. Тэг бүр дисггүй. Яа, энэ хажуунаас нийтээд бүр тасарцсан амттай байлээ. За, өнөөдөр өглөө сая энэ. Энэ алимент торт чи юу юм бэ хараа? Ямар нэртэй торт вэ? Гэлинчгийн торт. Гэлинчгийн торт юм байна. За, одоо тэнд бууз гарч байгаа. Буузаа тавьчихна. Тэр бол ингээ манай тавгийн идэй байгаа. Тэг би өнгөрсөн жил улбоо хийж өнгөрсөн жил идэж чинь бүр шокнд орлоо байдгүй. Тэг энэ жил нэг дахиад бол бов хий шокнд оруулах гэсэн ээ. За жил олох шокнд оруулж ирснээс гээд болцсон юм чил. Влогч имэмэн амар завгүй болсон учраас ер нь влог бас тэр болго орж чадахгүй байгаа. Шалтгаан нь юу гэхээр одоо влогч имэмэн одоо ажилд орсон. Одоо ч тэгээ нөө ажил хийж байгаа цаг нь нэмэгдээд хэсэн чи зөвөр баярлаад байгаа шүү дээ. Бие бодоорой бити тэгээ ажилда жинхэлгээ зүгээр ажилда жинхэлэхгүй зүгээр би одоо тэднээс жинхэлнэ тэгэхээр цалин тэдэг аваад эхэлнэ гэсэн. Гэтэ ээ чи одоо цалин авахгүй байгаа шүү дээ тий арай. Ээ чи одоо жохмол баян болох юм ах уу? Одоо зүгээр туршилтын хугацаа. Өөрийгөө хинбэ гэдэг хараад хугацаа. Өөрийгөө хинбэ ямар эмхтэй вэ гэдгийг харуулдаг хугацаан дээр яваа. Тэгээд аим сэтгэлээс ажиллах гэж Тэгээд жинк харуулж байгаа юм шиг байлээ. Аа, ийж бас хойноос шивэд усын туг мүгэ тавьчихжээ бас тий. Анаад мэ шивэд усэд яг го талархаж явдаг. Тий, ийж ч одоо шивэд усэд бол чин сэтгэлээсээ талархаж баярлж явдаг. Учир юу вэ гэхлээр ээжийг эмчилсэн учраас. Ээж одоо энэ нөгөө шивэд усдээ эргээгээд нөгөө ажил хийж байгаа учраас айгуу хайппи байгаа. Миний хийх Яр цагаан сараар ирчүүд ичээ ингээд ширээнийхээ хайр уусны ардуур ингээд хүү амтай орж ирэхээр хүлээгээл тэгэл хүү ороод ирвэл уусныхаа ардаас ингээд гарч иж харчаад аа за хүүхдүүд наашаа суу гээл тэгэл ингээд уусныхаа ардуур нөгөө борцгныхаа ардуур орчоод ингээд сууж идэл юм биш лээс тээ тэтгэл юм байлээс тэгж байсан тэгэл би бол одоо нэг аягныхаа ардуур орчоод ингээд нээж баг мөр зүрээ ийм удаан гаргацсан юм биш үү Я мөрц юм шиг. Мөрснөө мөрөө гаргаж ийн үе. Нээж яач вэ? Би одоо ажилдаа явах гээд байна. За ээж ороод ирчихсэн. Яа ээж зүгээр дээлээ өмсчихсэн. Яа влог чи имээ дээлээ өмсчихсэн. Бичлэгээ зээ цаан дээлээ өмсөж очлаа шүү дээ. Дээлээ өмсөөл гараад ирсэн үү? Бодлоо биш. Бичижин үү? За би одоо үг мөгөө хэлэх юм уу яах юм? Та үгээ хэлэх яах вэ? Гэтэл залгаа шүү дээ. Юу аа? Ми дэрийг авчихсан. Мандаа дэлтэн. Аа, за. За, ма дэрээ авах. За, ий цаха сууч. За, ингээд цаас эндээ сайхан шинэлгөө. Эний нэг доогор норох. Тэ? Амар байна уу? За, нөхцөлийн хэлнэ гэсэн шүү дээ. Амд нэг сартаа орвоо. Ажил төсөлд өндөр бүтэмжтэй байсан. Сайхан жил болж өнгөрсөн баярлалаа. Минийч яа гэнэ сууч уу? Би чинь үдэс яага үдэс дарсаач. За та дараа нь тартаа одоо хөөрг мэн байдх уу? Хөөрг авчирэв шээ. За яхан. Юу хаана өрөгөөс юм бэ? Яа. Чо сандраа. Сандраа сандраа тий. За одоо. За одоо дөлгөнөө яаж залах? Аа. За би бас мөнгө дотоо. Мөнгө дотоо илүү өгчгөө гэдэг. Аа Action. Заа, гээд өнөөдөр шиний нэгний бэлэг цай өдөр болооч юм ээ та бүхэндээ сар шиндээ сайхан шинэлгүү гэж мэдчихээ одоо баяртай байна. Аа тэгэд монголчууд ер нь их сайхан ёс заншилтай, ёс заншлаа дээдэлдэг гэж яд яст
тоо төртэй хүнд итгэлтэй ард түмэн ингээд хэдийгээр бид нар одоо эх орондоо байх бо гадаадаа хүний нутагт амьдарч байгаа ч гэсэн ёс төрөөгээ сайхан дээдэлж одоо байж хэж над аяга эргүүлчихдэггүй на яарлаг нь яг над руу хараад тийм биш нэ за одоо баяртай байна а те өнөөдрийн 41-ний хөсөө шүү дээ өнөөдрийн ингээд идэ бодаага өдгөл дэлгэр сайхан бэлтчихсэн хоёр хүүхдтэй их баярлалаа. Өнөөдөр миний царшины одоо нэгний гоёо л танаар тамгийн хэлхийг хүссэн зүйл аж юу гэхлээр зэр яа. Хууя ээжи. Гой сэтгэл гой гой байл та. Зэр өнөөдрийн энэ бэлэг цай өдөр одоо их орондоо шинэлж байгаа ээжтэй. За гэрийнхэн да. Тэ сар шинийн минь төрийа. За, тэнгүүдээ шууд цайгаа уучих. Харж байгаа дээ. Яагаад ингэж цайгаа уугаад энэ аяхыг харуулахыг хүсэж байгаа нэг л өөр. Нодлон одоо бид бүгдээр Монголд очсон. Яа за тэнгүүд ингэж гурван жилийн дараа ээжтэйгээ уулзсан. Ээжэд гоё аяг өгсөн. Аяханд аяхаар харуулах. Аа, эмээгийн өгсөн аягандаа ууж байгаа юм байна шүү дээ. Эндээр юм битсэн үү шүү дээ. Хайлт охин оюунда ээжээс ингэ бичсэн байгаа. Оюунда эхнийхээ хүсэн ёроой. Аа. Тэгээд ээжийнхээ аяганд цай ууж байгаа учраас ингэ хоол загирадсан юм биш үү? Зээ. Тэгээд намайг ингэ төрүүлж өсгсөн ээж аа тэгээд төвшиж өргөж нуруудаа өрж өсгсөн бүх ах эрч нар Мм. Бүх дүндээ сашид мэдхүр. Йоо ээж. Ээж гоо нэг шүлэг уншчих за. Бүгдээрээ сайн шинлээрээ. Энэ 3 хоногт хүүхнүүдээ хүснээрээ дээрээ. Тэ. 3 хоног та нарыг минь гоо сайхан нуран хугарахгүй. Миний арчи бол энэ жилийн цаан сараар л сайн хэдэн ицтэй. Өдөр болгом энэ ноён нуран хугарахгүй. Тэгэхээр хүмүүс таан байхраа өргөл тасалсан бол энэ жил өөр хөвгтэй байж амбул хинжээ. Эцгийн галамт дээр голомт нь өргөж өөдөө бадрастай бай. Голомтынхаа галыг дандаа чах өөдөнд бадраад ажил үсэнд бүтэж явах болтугай гэдэг ээж нэг. Би ээж чадна. Төсгөл дээр. Гэтгээ нөлчих галах яас. Ээж гэдэг өгч чинь. Гөөгөргий. Аа за. А юм лаа юм уу? Тий. Аа юу байлаа. За гэтээ сахналаа хасаага. Үгүй тийм ш. Галын төлөө. Өнөө танаар нэстэй зүгээр. Галын төлөө дээр батрак гэдэг юм. За баярлаа гэдэг. За баярлаа. Баярлаа гэж юм. Баярлаа. За баярлаа. За. Үй. Вот. Тийә. За. Миний хэрэг залгаа өгс мөнгө буцаагаа гэсэн. Үй мөнгө яах. Харин тийм мөнгөөр яах яа. Мөнгө яах яа. Яах. Яах яах. Яах яах. За ашиггүй зөвхөн гинэ. Тий, хоёр чи. Шууд бэлгээ үзэх гээл. Тий. Шууд амгаал гал. Миний цаагаар ярилцсан үү гэж байгаа шүү. Вау, ямар гоё. Нуу ямар гоё юм. Тий, сайн нөгөө оролт тавьчих гэсэн юм чинь. Аа, ямар гоё. Төлгөнөө минь оролтоо хайцсан гэсэн чинь залгуулаа шууд оролтод олчихлаа. Гоё юм гэдэг юм биш тий. Тийм би. Баярлалаа гэж ямар гоё. Бид өгсөж аваадтай гоё юм хэлмээ гэдэг чинь хамгийн сайн юу болдог. Аа. Харин. Дараагийн влогоор бүр сонирхолтой нэг зүйлийг ярих болно.